Энэ өдрийн мэндийг хэрэг үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр манай нэвтрүүлгийн яарын уран бүтээлчид студиуд цугласан байна. Тэгэхээр энэ удаад бид загтлаа сонгохоор энэ чинь ширээний ард цугласан байна. Загтлууд нэлээдгүй ирсэн байна. Эндээс бид нэг загтлыг сонгож энэ удаагийнхаа дугаарт бас хүсэл мөрөөдлийн биелүүлэх ёстой байгаа. Нэлээд хэдэн загтлууд ирсэн байна. Гэртээ болгож өгөөч гэдэг загтлууд нэлээх байгаад тах шиг байна. Бид нар угнаас гэртээ олох загтлуудын араас нэлээ хөөцөлдөж байсан явдаг олон чайлыг гэр оронтой болгож өгсөн. Тэгээ энэ удаад бас энэ сэдвээс жоохон татгалзаад арай өөр чиглэл рүү бас юм хийх яах вэ гэж надад бол бодогдоод байна. Тэгэхээр үзэгчд маань ингээд загтал хэлгээхдээ одоо зарим загтлаа бид нар уншиж чадахгүй байгаа. Яг тэгэхээр нөгөө үсгийн хэвийг ойлгох боломжгүй тийм гаргахдахгүйгээр тэгж загтал хэлгээхээр таны одоо бидэнд хандсан загтал одоо ямар ч тийм үр нөлөөгүй болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр аль болох өөрсдөө үсгийн хэв нь гаргахааргүй болвол ядаж хүнээр бичүүлээд ч юм аль эсвэл компьютер дээр тийм шивүүлээд ч юм уу тэгээд илгээжүүл бүр илүү сайн байна л гэж бас хэлмээр байна. Тэгээд энэ удаагийн дугаартаас зөвлөхөөс бас санал асууя гэж бодож байна л да. За би бас нэлээ үзлээ. Тэгээд энэ Баян-Улгийн аймгийн энэ нэг эмэгтэй нөгөө нурууны бас нэлээ хүнд гэмтэлтэй энэ эмэгтэй байна. Тэгээд энэ эмэгтэйд туслуул яа гэдэг гэж зүгээр бодож байна. Зүгээр энэ яг энэ үзүүлсэн загтал дундаас бол энэ хараад бас өөрөө ирэхгүйс тусламар бодол төрж байна. Тэгээ мэдээж энэ бол Монголд хийгдэхгүй юм байна. Угаасаа захиансан өвчнөх оншооч гэх юм уу гадагшаа нэг холбоод өгөх бас боломж гарах уу гэж бодож штэ тий. Энэ тэгэхээр нэг хоёр л арга байгаа даа ш. Нэг бол за энэ хаалгаа мэдээж өндөртэй байгаа тий. Гадагшаа эмнэлэгт энэ өнгөө хийл гэх юм уу эсвэл энд хандив цуглуулна гэдэг л нэг хоёр арга байгаа штэ тий. Тэгээд залуу хүүхдийн эмчлээд өгчүүл тий. Аль болох гарцыг хайгаад одоо олон эмнэлгүүдтэй хандаж үзэх хэрэгтэй юм болов уу? Эсвэл одоо бид нарт нь бас нэг хамтардаг тусламж үйлчилгээ үзүүлдэг нэвтрүүлэгт хамтардаг газрууд бас байдаг шүү дээ тий. Дээрээс нь залуу хүн учраас цаашдаа охтуудаа хугацаанд ажиллаж амьдрал эрүүл болчвол бид нараас нэвтрүүлэхээр нэг тийм байдлыг бас их харж үздэг шүү дээ. Аль болох залуу хүндээс хөрхөн туслаад цаашдын амьдралд нь бас нэг хэрэгтэй зүйл хийгээд өгчүүл зүгээр юм болов уу? Би бол энэ дээр санал нэгдчихсэн. Уг нь туслах боломж байдаг бол туслах. Тийм. Тэгээд нэгдүгüүрт бол энэ гадагшаа холбох хэрэгтэй гэж бодож байгаа. Холбоод энэ өвчнийг эмчилж чадахгүй юу гэдэг. Хоёр дахь асуудал нь зарлалын асуудал байхгүй. Тэгээ болж игэл бас ингээд хөнгөлөлтөө өнөр юм уу хандвэр тийм ээ яаж игээд холбогчмоор байгаа. За тэгээ бүр болохгүй бол яг хуу эмчлэгч болно гэсэн тохиолдолд бас Монголоос бас ханд босч болох байхгүй. Бан. Сайн байна уу? Батчаа хан байна. За сайхан үлж гин өө тий давтаа сайхан байна уу. Тэгээд нэг асуудал байна. Чи нэг дээр бас нэг эмнэлгийн асуудал байвал хэлээрэй гэж ярьж байсан шүү дээ. Тий. Энэ нэг нурууны бас нэг хүнд гэмтэлтэй эмчилгээ хийх шаардлагатай нэг эмэгтэй байгаа. Тэгээд энд бид туслах гэсэн. Дэлгэцэнд Зэрдэгүүл охиныхоо танилцуулгыг зургийг бас үзүүлээ. Зэрдэгүүл Баян-Улгийн аймгийн Цагаануур суманд амьдардаг. За 27 настай бэр ихчтэйгээ ахтайгаа дүүтэйгээ гэдэг ингээ ам бол тавуулан амьдардаг. Ээж аваараасаа нэлээ эрт бас өмчөрсөн бүтэн өмч охин байгаа. Энэ төрөлхийн гажиг Монголд дэмжлэгдэхгүй нэг 27 өвчин гэж байдаг шүү дээ тий. Тэрний нэгэнд орцсон байгаа. Тэгэхээр энэ нуруунд бүхтрөөсөө болоод дотор эрэхтэнд одоо нөгөө сөргөөр нөлөөлж эхэлж байгаа юм байл л тий. Нөгөө явхад мэдээж хүндрэлтэй. За юм хөдөлмөрийн чадвар бол байхгүй. За хөвтгөд бол бүр хэцүү байгаас тий. Хоёр талаараа хөвтгөө амьдралын хэв одоо хөвшлөлт нь бол нэлээд хүндрэлтэй. Тий. Энэ байдлаар бол мэдээж удаан явахгүй. Дотор эрэхтэндээ улам хүндрэл үзүүлээд ингээд нөлөөлөд ирэх магадлал өндөртэй байгаа. Өөрт нь бол нэлээд хүнд хэцүү би эдийн хүртэл давж туулж ирсэн ингээд цагталтаа битсэн байсан. Харахад л аюугаа хэцүү харагдаж шүү дээ. Яаж энэ байдлаар одоо хүн зүгээр унтаж хөвтөж амарч чадахгүй хүн өдрийнх нь ажлын ирж хүч бүтээмж амраах уу тий. Тэгэл залуу хүн сэтгэл санаа гэл ингээл бүхэл юм дээр энэ бол хэцүү байдаг бах. Ядаж түшиж тулах ээж аав байхгүй юм байна. Тэгэхээр яалтчгүй манай нэвтрүүлэгт хандсан бах л та. Энэ төрөлхийн гажиг гэсэн үү тий? Тийм, төрөлхийн гажиг гэсэн. Төрөлхийн нуруу нугасны нэлийн бүхтэр гажигтай. Энэ одоо тэгээд эмчлэгтэд одоо яадаг юм бол та хаана гэл одоо ямар ч байсан энэ эмнэлэг бас юу ч хариу хэлэх нөө. Хэдүүл өөр гарц гаргалаа бас асууж сургалж л бай тий. Сүүлийн үед бас Туркид энэ солонгос гэхээс илүү Туркид бас
зэ томхон хаалганууд хийгээд байгаа гэж сонсч байсан. Ерөөсө хандаж болоо ерөөсө үзээгүй анхудаа л Турк. Юу яавал яа нөгөө Мухтарч дандаа Туркд байдаг. Тэгэхээр сая элдсэн байгаа дэр нь очиод уулзчихвал яа тий. Тий. Дор нь очиж уулзаад бас бичиж бас танилцуулахгүй бол энэ чинь бас нэлээд хүндэл асуудал юм шиг байна. Магадгүй бас цаг зав зардал нөгөө эмнэлэг хүлээж авах байхгүй бас зүйлүүд байх юм шиг байна. Тэгээ нэгэнд одоо юу гэдэг юм бид нар энэ хүн туслая гэж яриад телевиз радиогоор олон түмэнд бас хэлж ялцсан тохиолдол бас заавал бүтээмэл л шүү дээ. Тийм учраас байгаль дээр очиод уулзчихвал яа. Мөрөөдөл нэвтрүүлгийн уран бүтээлчид оролцож байгаа өсөл мөрөөдлийг биелэх тэр мөч хүртэл бид хамтдаа байдаг үзэгч та бүхэндээ ч гэсэн тэр баяр мөчийг хуваалцдаг. Тэгэхээр энэ удаад бид глобал медикал компани захирал Мухтартай бид нар үзэгч та бүхнийгээ уулзах чинь юуны түрүүнд өөрийгөө танилцуулах уу? За сайн байна уу? Би Өнөр хаан ухтаа Мухтар Ховд аймгийн Ховд сумын иргэн Турк улсад 2010 оноос хойш сурч ажиллаж амьдарч байгаа. Одоо сүүлийн 2 жилийн хугацаанд Турк улсад эрүүл мэндийн аюул чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Саяхан дэлхийд эрүүл мэндийн нийгүүлжгээгээр алдартай ийм брэнд болсон Memorial Group эмнэлэг байгаа. Энэ эмнэлгийн Монголд аль биесний төлөөлөлч авч ийм үйл ажиллагаа явуулж байгаамаа. Одоо дэлхийн нийт 14 орн усаас Турк улсад одоо эмчлүүлэх шаардлагатай тийм өчтөн хүмүүсийг хүлээж аваад манай компани зүгээс ирнэ эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлж байгаа. Монголоос ирнэ хэр олон өвчтөн гэж. Монголоос одоо л Турк улс бол одоо эрүүл мэндийн үйлчилгээгээд эрүүл мэндийн салбараараа ангаа ухааны салбараараа одоо л танигдж байгаа. Сүүлийн 2 жилд би таниулаад ирнэ эхэлсэн. Одоо л манай монголчууд маань таньж эхэлж байгаа. Бүгд бол эхэндээ яринд солонгос руу яваад байсан. Одоо бас яринд Туркийг бас нэг сонголт бас ийм боломж бүрдээд ирсэн байгаа. Мөрөөдөл биелэн нэвтрүүлэгч гэсэн солонгос руу олон арга өвчтнийг бол хагалгаа шинжилгээ онцлогоонд бол авч явж ирсэн. Тэгэхээр одоо Турк улсын Memorial Group эмнэлэг гэдэг одоо юугаараа ялгаатай юм яагаад заавал тийш явах юм? Нэгдүгээрт бол миний ойлгож байгаагаар бас Турк улс визгүй байгаа монголчууд тийм. Визгүй. Турк улсууд яагаад эрүүл мэндийн аюул жуулчлалаараа явах шаардлагатай вэ гэхээр Турк улсад эрүүл мэндийн аюул жуулчлалаараа дэлхийд 3 жагсдаг. GSI сертификаттай эмнэлгийн тоогоор 61 эмнэлэгтэй тэрүүгээрээ тэргүүн барь эзэлдэг. Ихэнх хүнд эмчилгээний салбараар дэлхийн стандартад нийцсэн дэлхийн стандартын бас дээгүүр эмчилгээгээ үйлчилгээгээ үзүүлж байгаа энүүгээрээ ялгаатай. Манай Memorial Group эмнэлэг болохоор Турксын анхны GSI сертификаттай дэлхийн 21 дахь тэм эмнэлэг байгаа. Дээрээс нь Турк улсад одоо анх удаа эрэгтэн шилжүүлэн суулгах лицензийг авсан хувь эмнэлгээрээ ялгаатай. Одоо 11 салбар эмнэлэгтэй 3 эрүүл мэндийн төвтэй одоо хамгийн сүүлд Memorial багчийн левлэр гэсэн юм дэлхийд анхадагч Lead Platinum сертификатаар бүрэн баталгаажсан юм цогцлбор эмнэлэг барьсан. Тэгэхээр Солонгос улс бол за дэлхийд гоо сахны хагалгаагаараа дотороо тэргүүлдэг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр яг энэ Memorial эмнэлгийн хувьд бол одоо аль хагалгаагаараа эргэтэн шилжүүлэх суулгахаараа юм уу эсвэл өөр ямар хагалгаагаар тэргүүлдэг юм бэ? Memorial эмнэлгийн одоо топ эмчилгээнүүд нь болохоор эргэтэн шилжүүлэн суулгах, бөөр шилжүүлэн суулгах, ясны шүмэг шилжүүлэн суулгах, хорд гавдар, бусад мэс заслууд, робот аргаар мэс заслын шилжүүлэн суулгах, нуруу нугас, нүд, гоо сайхан, ортопед гээд үр шилжүүлэн суулгах болон эмэгтэйчүүд гээл маш олон салбараараа тэргүүлж явдаг энэ чиглэлүүдээр. Монголд дэмжлэгдэх хагалгаанд орох боломжгүй өвчний жагсаалтыг гарцсан байдаг шүү дээ. Тий 26 жагсаалт. 26 жагсаалт тийм. Тэгэхээр Солонгос руу хамгийн ихээр явж гин. За визг болохоор Хятад руу явж гин. Тэгэхээр сүүлийн үед бас Турк руу нэлээх явж байгаа. Үнийн үед бол хэр боломж юм бэ? Одоо Туркос дэлхийн нийт 144 орноос өвчтөн хүлээж авдаг. Манай Memorial Group эмнэлэг болохоор 100 орноос өвчтөн хүлээж авч байгаа. Үнийн хувьд болохоор Америк, Европ, Солонгосыг бодоход 2 дахин бага, 50% бага гэсэн үг. Чинь $10,000 хагалгаа Солонгос улсад байлаа гэхэд Турк улсад энийгээр $5,000 хийх
бүрэн боломжтой. 50 хямдхан гэсэн үг тийм. Гэтэ мэдээж дэлхийд тэргүүлж байгаа. Тэгээ дэлхийд тэргүүлж байгаа чанарын эрүүл мэндийн стандартаар бол маш дээгүүр явж байгаа. Миний мэдхийн яг манайхаар нөгөө хагалгаанд явсан хүмүүсийн жишээнээс би ярих гэдэг юм л да. За солонгосын эмнэлэг рүү бүр шилжүүлэн суулгах хагалгаа за хамгийн амтхандаа 80 сая төгрөг. Сүүлд манай энэ салбарын сэтгүүлч ороход хасаа эмнэлэг дээр 150 сая төгрөгөөр хагалгаанд орсон гэж байна л да. Турксод бүр шилжүүлэн суулгах хагалгаа 18-аас 25 мянган долларын хооронд байдаг. Та стандарт нь болохоор 20 мянган доллар гэсэн үг. Одоо хамгийн дээд лимит нь гэсэн үг шүү дээ. Дээд лимит нь болохоор 25 мянган доллар. Тэр эмчээсээ тэгэл эмнэлгүүдээсээ шалтгаалаад зарим одоо хүнд кейсүүд байдаг. Тийм болохоор нөгөө үн нэмэгдээд максимум болохоор 25 мянган доллар. Гэхдээ 20 мянган долларт болохоор хийлгэх боломжтой. За тэгэхээр үзэгчдээ энэ удаад бид одоо нэг хүний хүсэл мөрөөдлийг бас биелүүлэхээр энэ ширээний харцаасан байгаа. Мэдээж та дээр алс холоос Туркээс бас энэ сайхан баярт мэдээг оролцогчдод дуулгахаар ирсэн байгаа штэ тий. Бид баггүй хугацаанд холбогдож бас энэ эрхийг авах гэж нэлээд хичээж чармааж ажилласан, зам гаргасан, хөдөлмөр гаргасан сэтгэл зүрхээрээ бүгдээрээ нэгдээд хамтарч ажиллаа. Энэ бүгдийн эцсийн дүнд болохоор ийм сайхан мэдээтэй ариндээ бид бүхэн энэ дээрээ хамтар суулгарч байна. Энд бас бид нар манай хамт олончоос маш их баяртай байгаа. Бид нэлээд цаг хугацаанд уулзлаа нийлэлгүй бас хөөцсөний үр дүнд манай оролцогчийн одоо хагалгааны бүтэн зардлыг бол заахар боллоо. Зүгээр харин дагалт буюу ирж очих ингээд багцгийн зардлыг бас бид нар босгох хэрэгтэй юм шиг байна. Тэгээд ямар ч үсэн хөөцсөн ажил бүтэлээ. Тийм. Хувьдаа бол баяртай байна. Энэ хагалгаа бол өөрөө том хагалгаа. Тэгэхээр Турк улсын меморал групп эмнэлгээс энэ хагалгаа ямарсан сая бид удтал уудаж ярилцсан эцэс. Одоо энэ хагалгааг бол үнгүй хийхээр боллоо гэдэг баярт мэдээг сая авч чадлаа шүү дээ тийм. Тэгэхээр удахгүй одоо баян үлгээс энэ баярт мэдээгээ дуулахаар зэрдэгүүл охиныгээ бид удахгүй дуудана. Тэгэхээр энэ хагалгааг бас 100% үнгүй хийж байгаа ч гэсэн хагалгааны хэрэгсэл багж хэрэгслийн мөнгө гээд замын зардлаас ахуулаад нэг 30 сая төгрөгийн хандив босгох гэдэг бас хэрэгтэй болсон байгаа. Тэгэхээр үзэгч та бүхэн ч гэсэн үзэж байгаа бол бас зэрдэгүүл охинд энэ доор дор гарч байгаа хандивын дасаад охин маань хандиваа өргөөрэй гэж үзэгч та бүхнээсээ хүсмээр байна. Тэгээд зэрдэгүүл охиндоо баярт мэдээгээ дуулах мөч хүртэл ингээд түр баяртай үзэгчтэй. Нэвтрүүлгийн уран бүтээлч Чингис хаан олон улсын нисэх бодол дээр хүрэлцэн ирсэн байна. Баян Үлгийн аймгаас нэвтрүүлгийн оролцогч маань зорин ирж байгаа. Нэвтрүүлгийн уран бүтээлчдийг одоо камер бариад орно гэж бол мэдээж мэдэхгүй байгаа. Тэгэхээр бид нар ч гэсэн бас яг зурнаас харснаас нүрд тулж уулзаагүй анх удаа уулзах чаа. Ингээд бүгдээрээ хамтдаа зүтгэж орж зэрдэгүүлтэйгээ уулзцгаая. Зурнаас харсан байгаа гэдэг. Самно зэрдэгүүл мөн үү? Сайн байна уу? Мухтар ярьсан уу? Эндээгүй. Тий намайг аваад ирсэн байхгүй юу? Игч нь үү? Игч нь үү? Би энэ чи хайгаад хүүхдтэйгээ сууж ингэж хараад байсан. За би өрхөө. Сайн явж ирсэн үү? За. Та машинтай яваа юу? Өөрөө? За цог яваа. Нэг нь бүр өндөр, нэг нь бүр ахтуус хүүхдүүд үгүй юу? Наац. За. Хэдэн цаг нисэж ирсэн? 12 цаг. Бид жаахан хоцорчлоо. Агсаасаа нэг цагт буусан онгот. Ярьсан уу? Ярьсан уу?
Браво. За юун түрүүнд зэрдэгүүлтэйгээ танилцъя. Хэдэн настай вэ? Хин хинтэйгээ амьдардаг вэ? Миний нэр Зэрдэгүүл 28 настай. Ах бэрэгтэйгээ хамт амьдардаг. Баянуулын аймагт Сагануур тусганд амьдардаг. За Улаанбаатар хотод анх удаага ирж байгаа гэсэн үү? Анх удаа ирж байна. За анх удаа ирсэн сэтгэл ямар байна? Гайгүй. Сайн. Сайн. Онгоцоор ч гэсэн бас анх удаа нисэж байгаа юу? Тийм. Ахичтайгаа амьдардаг гэж энэ дүү байгаа. Төрсөн дүү байгаа. Төрсөн дүүтэй ам бүр хідүүлээ гэсэн үг үү? Ам бүр 6. Гэртээ ах бэрэгч дүүтэй хамт амьдардаг. 27 настай ихлээр сургуульд сурсан уу? Хэдэн 8 дугаар сургууль төгссөн. Тийм. Сургууль төгсөөгөө. Сургууль төгсөөгүй. Гэтэл сургуульд яагаад явж болоогүй юм бэ? Өвчнөөс болоод тэгээд гэртэл байгаа юу? Одоо бол юм ажил хийх үү? хийхгүй. Ажил хийхэд хүндрэлтэй юу? Тийм. Зөөр их байгаа гэсэн үг. Монголоор ер нь жаахан муу ярих уу? Ер нь миний ярьж байгааг сайн ойлгож байгаа юу? Ойлгож байгаа. Тэгээд буцаагаад ярих та. Жаа хэцүү. Одоо биэнд нь ямар нэгэн зөөр байдгүй, ямар өвчтэй лээ зэрдэг. Нурууны мөрөлдөлтэй. Биеийн өндөр нь хэд вэ? 126 юм. 126 метр 26 тийм гэсэн үг тий. Биеийн жин нь 25 кг. Одоо ер нь ямар зовөр байна биенд нь? Удаан суухаар өвдөг. Үүсч зүрх өвдөг. Ээж аав хоёр нь юу хийдэг хүн байсан? Аав ээж хоёр нас барсан. Аав жолооч хүн байдаг. Жолооч хүн байсан. Ээж гэртэл байдаг. Аав зүрхнээс болсон. Хэвдэж байгаад нас барсан. Хэдэн онд вэ? Аав 2007 онд нас барсан. Ээж 2013 сар. Ээжигээ дэрэг банк би байсан. Нэг хүн сайн болно. Эрүүл сарвал болно гэж мөрөглөж байсан. Банк дэргэд би байсан. Ээжигээ асардаг байсан уу? Ээж оройгоо хинтээ адилхан нэ чи? Би ээжтэй адилхан. Хүнд юм өргөж гэртээ ямар нэгэн ажил хийж чадчих юм уу? Юу хийж ин гэртээ? Гэртээ л ажил хийж чадахгүй. Гэрийн ажлыг бол хийж чадна нэстэ. Жохон. Ажил хийхгүй болохоор яаж хаалгаанд явъя гэж бодож байна. Туркийн зардал нь хэдэн төгрөг гэсэн? Туркийн зардал 50 сая гэсэн. Тэгээд ханд сургалт цуглуулж байгаа. За одоо яаж хандваа босхийг цуглуулъя гэж бодож байна.
Эмчилгээний хүмүүс мөнгөгөө 50 сая төгрөг цуглуулсан. Тэмдэглэл найдар байна уу? Бага. Он сайхан туслан гэж найдаж байна. Тэгэхээр хурдан цуглуулад чи хизээ хүртэл цуглуулна гэж бодож байна 50 сая төгрөгийг. Сар 2 сар гэж бодож байна. 2-3 сар цуглуулна. Тэг мэдэхгүй. Эмчнэр яг юу гэж хэлдэг вэ? Эмчнэр түрк эмчтэй ярилж байгаа. Апрест урах боломж байна гэсэн. Боломж олж байгаа. Ахлаагээд бүрэн эдгэн гэсэн үү? Ер нь өмнө нь бүрэн эдгэн гэж чи түрк эмч ирэхээс өмнө бүр эдгэн гэж бодож байсан уу? Бодоогүй. Тэгээд түрк эмч ирээд бүрэн эдгэнэ гэхэд одоо баярлсан бах тий? Баярлаа. Тэгсэн. Тэгэхээр одоо өөртөө итгэлтэй хандваа цуглуулад тий? Босоод харуул идэх үү? Хэр юу яа одоо ингээд юу юм урдаас юунаас нь ингээд за мик ингээд энэ дээр энэ бүр ингээд одоо тэгэхээр энд ингээд дарж марахаар өвдөх үү? Хүн зогчхоор өвдөх үү? Өвдөө. Ингээд бүр нилээ юм биш тий? Тий. Зөвхөн энэ үндэ ингээд хүмбэц юм биш тий? Тэгэхээр энийг хүн зогчно гэж чинчнээс хамгаалж мамгаалдаг уу гайгүй юу? Гайгүй. Бараг юм хийж өргөхөд ч гэсэн хэцүү юм биш үү тий? Хөл мөлөөр нь өвддөг юм байгаа юу гайгүй юу? Өвддөг. Буунд орно дээ шүү дээ. Гарна уу? Үе мөчн өвддөг юм уу тий? За сайн уу. Сайн уу. За сайн байна уу. Фэсбүүкээр харсан гэхэд тэр хотоос хараад мухтар гэдэг. За. За сайн явж ирсэн үү? Ядарсан уу замдаа? Надыг тосч авна гэж бодож ирсэн үү? Өөр хүмүүс гараад ихрэ гайхсан уу? Юу болов? Ямар хүмүүс, юун хүмүүс гараад ирчвэ гэд. За биеийн байдал нь гайгүй юу? Өвдөж байсан юм байна уу? Одоогоор ямар шүү байна? Тэр юуных нь уушгины багт хамжийн шинжилгээ зайлшгүй шаардлагатай байсан. Шууд хагалгаанд орох уу? Эсвэл хагалгааны өмнө халуутрекшн гэсэн тэр эмчилгээний арга барилаар 1 сар эмчлэгдэх шаардлагатай юу гэснээр нь тэр тодорхой ус асуултын тэмдэгтэй байсан. Тэрийгэ тодорхойлохын тулд зайлшгүй уушгины багт хамжийн шинжилгээ шаардлагатай байсаар нөгөө. Яагаад гэвэл одоо очсон хүмүүс маань шинэндээ шинжиг өгснийхэн дараа уушгиныг үйл ажиллагаанд хангалтгүйгээс болоод 1 сар эмчилгээ хийлгэж байгаа тийм тохиолдол байгаа. Тиймээс зайлшгүй уушгины багт хамжийн шинжилгээ ер нь бол хэрэгтэй. Бие усыг зогссон болохоор уушгины багт тий ухт юм шиг тий нуруу нь мөрсөн болохоор уушгийг нэг талдаа хавцсан. Нэг талын ер нь бол хоёр талын уушгийг гэсэнд сайн ажиллахгүй байж ширэн тийм магадлал бол байгаа. Эрүүл мэндийн яамнаас гаргасан 26 өвчний жагсаалт байгаа. Монголд эзэмшлэгдэх боломж өгсөн. Энэ сколиоз буюу нурууны мөрөлтний 26 өвчний жагсаалтанд орж байгаа нэг өвчний төрөл нь зөвхөн гадаад улсуудад хариндээ сайн чанарын өндөр зэрэглэлээр эмчлэгдэж байгаа. Хагалгаанд ороод бүрэн хагалгаанд ороод нуруунд бүр тэгшрээд идэх боломжтой байгаа. Одоо өндөр нь бол нэмэгдэн өснө. Жохон өндөр болно. Тий. Одоо юм мөрөөдсөн байгаа бидний тэгсгээр чинь урт болно шүү дээ хүн. Тий өндөр болно гэсэн үг. Одоо бүр өндөр охин болно. Одоо босоод орж байгаа орсон эрэхтэй хүнч бай, эмэгтэй хүнч маа охтууч ба тий бүгд л одоо өндөр босно. Хуучин байгаа өндөрөөсөө бол нэмсэн байгаа. Тэгээ одоо ямар зөвөр байна, яаж өвддөй, хүндрэл нь юу байдээ, зүрх өвддөг. Хамгийн их уушиг. Уушиг өвдөх үү? Тэ? Үе мөч өвдөж байгаа юм биш үү? Гарны юу, хөлний юу? Гар үе мөчөндөө бас орцсон байж шүү дээ. Тэ хөндрөх тал руугаа. Энэ өвчин маань болохоор эмчнэрийн хэлдгээр хэдий ч нэ эрт эмчлэгдэн төдий ч нэ сайн гэдгээр нь дээ. Эмнэлгийн зардлыг удаа ингээд хагалгаанд ороход зэрдэгүүлийн хувьд одоо яг хэдэн төгрөгийг хагалгаад аваа эмчилгээ наан байгаа. Тий, ер нь бол одоо энэ сколиоз буюу нурууны мөрөлтийн одоо эмчилгээ хагалгаа нь одоо Туркууд стандарт үн болохоор $25,000-оос $30,000 хооронд байдаг. Тэгэл одоо
тэр одоо Muruudul-ийн сколиозийн хэлбэрээс үе шатнаас шалтгаалаад заримдаа тэрнээс жоохон наринд бага үнч бас гардаг тохиолдол бий. Гэхдээ энэ бол маш том хүнд хагалгаа амар биш. Наан бас уушгины багтаамжаа явал наан дотор ихний эмчлэх тийм гарч магадгүй. Тэг гарч магадгүй. Яагаад гэвэл одоо өвчтөнд тохирсон эмчилгээг зөв зохистой хийх ёстой. Дис дараалалаар нь одоо шууд нэг удаагийн хараад хүчлээд хагалгаанд эсвэл эмчилгээнд дээр хүчээр оруулж болохгүй. Дараа нь нэрэндээ үр дүнгүй болох магадлалтай гэсэн үг. Аль болох шат дараалалаар нь одоо ямар эмчилгээний арга барил нөгөөг нь тохирчин тэрүүгээр нэрэнд алхам алхмаар хийгээд тэгэл хагалгаандаа бэлдснийхэн дараа сүүлийн хагалгаандаа оруулах нь хамгийн зүйтэй байдаг. Одоо тэг яаж хандив цуглуулгаар төлөвлөж ийн ах дүүс нь тусалж ийн өөр туслахаар хэм байна гэд тэгэхээр бас 40-50 сая төгрөгийг цуглуулна гэдэг чинь амар биш. Чиний өөрөө 1-2-3 сарын дотор цуглуулчих байхаа л хэлж найдаж байна. Итгэл бол байгаа юм тий. Гол нь итгэл алдахгүй байх нь. Тэ чухал итгэлтэй байвал найдвар төрж ивэл одоо бүх юм бол сайхан болно л гэсэн үг. Одоо энэ түүх хэмжнийг сарын өмнө ирэхээс өмнө ямар ч итгэл найдвар байхгүй ингээл энэ өвчнөйг эвлэрсэн байсан шүү дээ тий. Тэгэхээр одоо нэг сарын өмнөөс энэ мэдээг дуулаад ямар ч чиний өвч идэх юм байна хаалгайг зүгээр болох юм байна сайн мухтаар өндөр болно гоё болно гэд хэлсэн шүү дээ. Тэгэхээр сэтгэл нь ямар байна юу гэж бодож байна өөрийгөө ямар болно гэж төсөөлж байна. Африкийн гэрсэн буян үсэдтэй. Тэгээ хагалгаанд орсныхан дараа одоо өндөр болно гэдэгт дуулаад маш их баярлсан. Миний мөрөөдөл болохоор энэ өвчнөөсөө салаад имжлүүлэх. Тэгэл одоо надыг тэгэл тав бүхний хараад маш их баяртай байгаа. Харин бүгд баримтанд туслан гэдэгт найдаж байгаа. Маш их баяртай л байгаа гэж. За тэгэхээр чиний зэн совин бас зөв байна гэж хэлэх гээд байна. Тэгэхээр дараа юм чинь Туркээс зорж ирсэн Улаанбаатар хотод за чи баян үлгээс ирсэн. За энд бид нар бас ирсэн нэг учиртай. Чиний бас энэ гоё болох, нуруу эрүүл болох хүсэл мөрөөдлийг биелүүлэхэд бид нар бас тус олох гээд. За энэ хүн бас аль биесныхаа эрхийн бичгийг чамд гардуулах гээд ирсэн байгаа. Тэгэхээр юу юм бол бүгд хамтдаа сонсдгийг үү? За тэгээ. За би эрхийн бичгээ гаргаад уншиж өгөх үү? За. За би Memorial Group хэмжээс явж байгаа. Саяхан Memorial Group хэмжээний аль биесны төлөвлөлтийн эрхээ явсан. Хуучнараа өөрсдөө сайн мэдж байгаа Global Medical Турк хувьцат компани захирлаар бас олон эмнэлэгтэй хамтраад ажиллаж байгаа. Тэгээд манай эрхийн бичгийг би уншиж танилцуулъя. Турк улсын Memorial Group хэмжээг нь Монгол улсын ТВ-с телевизийн Muruudul бэлдэх нэвтрүүлгийн зохион байгуулж буй эрүүл мэндийн сайн үйлсд болон ирээдүйн нийгмийн сайн сайхны төлөө Монголд эмчлэгдэх боломжгүй өвчний нэг болох сколиоз онцтой анвар вогтоо зэрлэгвэл зөвхөн хагалгаанд шаардлагатай материалын төлбөр төлж онор ямаа нэмчид үн төлбөрөөр хаалга хийлгэх эрх бэргэлж байна. Ямар гоё. За баяр хүргэе. Баяр хүргэе. Зэртэй үлээ. Muruudul бэлдэг зүрхээ итгэлээр дүүрэг зүгээр суулгүй өргөж шалхаад алтнаар бүгдийг гэдэг Чамд энэ эрхийн бичгийг Тэ энэ мэрэгч хэлж байна. Алдартай онор ямаа эмч банкны төлбөрийг хагалгааны хийж өгнө. Энэ болохоор яг эмнэлгийн зүгээс аль биесны эхнэлтийн хуудас зөвхөн материалуудыг шаардах одоо мөнгөнд үнийг бичсэн байгаа. Албасныхаа сертификат байна. Тий. За хүлээ аваарай. Баяр хүргэе. За энэ төлбөрийн нэхэмжилтийн хуудас материалын шаардлагатай. Сэтгэлийн дөрөв. Гутарахтай маш их баярлалаа. Эрүүл саруул болоод гоё Гоё болно. маш их баярлалаа. Одоо энэ баярт мэдээгээ хинт хамгийн түрүүнд дуулах уу? Ах мэрэг штэ. Уцаар ярьж чадах уу? За. Уцаар яриа. Одоо ирсэн байна гэдэг юу нэрсэн? Muruudul дүүргээд хатаа бүхний бүтээн гэж хэлэхээр хүмүүс минь мураад хүслэгээр төсөө хүрх алсын харгуйд Muruudul бүхэн Миний операцэнд тэгэн жасаа бэрэтэн бод. Маган
Да, Мухтар эмчи отур, менин касымда сетгүүлчтер мембирге отурмуз. Мен шинжилгээ берем деп келгем. Мухтар ага маған тосын сый жаса койыпты. Алла разы болсын. Рахметиңизди айтыңыз. За сайн байна уу та? Би Мухтар байна. Торкус Стамбул хотоос явж байна. Мемориал групп эмнэлгээс. Ах нь уу те Зэрдэгүүлийн? За. За танд таатай байна. Баярлалаа таны ясгаагаар Имшлүүлэх чадвартай маш их баярлалаа. Таны бол хөндлөж явна гэж. За баяр хүргэе. Muruudul бүхэн бэлдээ. Хүмүүс минь мураад хүстэйгээр тусаа. За ярьцсан уу? За бид нар ч гэсэн маш их баяртай байгаа. Одоо энэ эрхэм бичиг авах гэж бас амар болоогүй. Маш олон хүний бидний бүгдийнх нь нэрэндээ сэтгэл зүрхээрээ хөөцөлдөж явсны нэлээ олон хугацаа явсны эцэст одоо ийм нэг боломжийг бид нар өнөөдөртөө олгож байгаа маш их баяртай байгаа. Тэгэл одоо чамд бас баяр хүргэе. Одоо имжлүүлээд эрүүл сарвал болоод одоо өөрийнхөө мөрөөдчихсэн мөрөөдлөө биелүүлээрээ өндөр болоороо, гоё охин болоороо. За ямар ч үсэн бид мемориал групп эмэгтэйгээ холбогдлоо. Тэгээд манай оролцогчийн одоо нурууны мөрөлтийг засах хагалгааг одоо 100% даахар боллоо. Одоо бидэнд бол энэ багахан зэргийн зардал одоо зайлшгүй гарах ёстой. Нэг хаалганы тоног төхөөрөмжийн зардал. За тэгээ илж очих онгоцны плед очиод хаалгаанд орох хүртлээр байх байр гэх юм шиг нэг баг зэргийн зардал одоо бид бол одоо босгох хэрэгтэй. Тэгвэл одоо та бидний хүсэл одоо биелхнэ. Тэгэхээр яг бид 2019 оны 11-р сараас эхлээд энэ ажлыг бол хөөцөлдсөн байгаа. 11 сар, 12 сар гэдэг үндсэндээ 3 сар энэ баггүй бас бидний хүч хөдөлмөр. Гэхдээ одоо 30 сая төгрөгийн бас үлдэгдэл хэрэгтэй байгаа. Үзэгчдээсээ бас 30 сая төгрөгийн хандвийг бас бид нэвтрүүлгээр дамжуулж энэ охиндоо гуйж байна. Зэрдэгүүл маань бүтэн өнчин за 25 кг жинтэй. За ах トゥ утэйгээ амьдардаг гэдэг ингээд бид яалтчгүй одоо хаалганыхын зардлыг эмнэлгээс даах болсон учраас тэр жоохон гэж хэлж байгаа ч гэсэн 30 сая төгрөг чинь бас баггүй мөнгө яг цагаат талахаар тэгэхээр энэ мөнгийг бас Монголын ард түмнээс өгөөч гэж хандаа хүсэж байна. Нэвтрүүлгээрээ дамжуулаад Ялцчгүй нөгөө одоо хаалгааг нэлээд өндөр өртөгтэй хаалгааг бас тухайн эмнэлэг маань 100% үн төлбөргүй хийгээд өгнө гэдэг бол тэр эмнэлгийн зүгээс одоо байж болох бүхэл тусалцаагаа биднэрт үзүүлж байгаа хэрэг. Тэгэхээр одоо монголчууд маань бас Монгол улсын нэг иргэнийгээ эрүүл сарвал болгоод за тэр охин маань эрүүл сарвал болчихвол тухайн гэр бүлд за тэгээ тэр аймаг орон нутагт нь жишээлхэд ямар сайхан одоо ирч хүч энерги тийм ээ тэр сайхан зүйлүүд илэрхүү тэр бүхнийг бодоод эргэж ирэх нөгөө буян бас бодоод хэдүүлээ энэ охиндоо боломжоор нэвтрүүлгээрээ бас өгч туслаарай гэдэг манай нэвтрүүлгийн багийн зүгээс бол эд үзэгчдээсээ хүсэх байна. Зэрдэгүүл охин Туркийн мемориал групп эмнэлэгтээ явж хаалгаанд орхолсон байгаа. Тэгэхээр энэ хаалгаа бол өөрөө өртөг өндөртэй Монгол хийгдэхгүй ийм хаалгаа байгаа. Тэгэхээр үлдсэн 30 сая төгрөгийн үзэгчдээсээ та бүхнээсээ 1000 дахигүй та бүхнийг бас хандуулаач гэж нэвтрүүлгийн уран бүтээлчдийн зүгээс хүсэж байна үзэгчдээсээ. Удахгүй бас Зэрдэгүүл охин хаалганыхаа мөнгийг бүрдүүлээд хөөхөн болохоо Турк улсыг зорно гэдэгт бид манай багийнхан бүрэн дүүрэн итгэлтэй байна. Ингээд үзэгч та бүхэн доор дэлгэцэн доор гарч байгаа хандвийн дансаар та бүхэн хандуулаарай гэж хүсмээр байна. Тэгээд одоо манай эгч болохоор одоо төлхийн одоо нурууны муруутай өвчин нэг тусгаад тэгээд одоо би баг байхдаа өвчин тусгаад яваад аав ээж маань бас багасаа нэг хамт амьдраг болохоор одоо багасаа хамт бид хоёроос багасаа баг байж хат явчихад тэгээд бид хоёр одоо аав ээжийг үзээгөө одоо өвчин явж байгаад эгчи одоо хамгийн одоо энэ хөрхөө зоолныг одоо бид нар өнөөс агт одоо мэдчихэв. Одоо манай эгч чинь одоо Турк улсад явах гэж нь одоо 2 сарын гаргаад явах гэж байна. Одоо манай эгчд болохоор бидний мөнгийн дүнд 25 сая төгрөг хэрэгтэй байна. Тэгээ 25 сая төгрөг гэхдээ одоо дөнгөж бид нар 5 сая төгрөг
одоо дөнгөж 5 сая төгрөг болж байна. Гэхдээ одоо манай нутгийн бас хамт олон байна. Бас манай Монгол улсын хамт олон байна. Бүгдөө хамт сэтгэлтэй нэг нийтийн төлөө, нийтийн нэгний төлөөгээд одоо бүгдөө хамт сэтгүүн эгчийнхээ төлөө 5 хүн туслаарай. Дэмжээрэй. Бас 5 хүн бас дэмжих юм бол олон нийт манай Монгол улсын нутаг нийт баялагын нутгийн ард иргэд ах эгч бүгд нутгийн залуучууд дэмжих юм бол одоо манай эгч бол утгагүй явна гэдгийг бас хэлье. Тэгэхээр хамгийн гол нь нөгөө буян буцаж ирэхдээ бороо шиг асгардаг гэж сайхан үг байдаг. Тэгээд мөрөөдөл биелэх болтугай. Мөрөөдөл биелэхэд одоо Монголын ард түмэн та бидний бүх хүний бас оролцоо чухал шүү гэж хэлмээр байна. Өхөх нь ахваасаа илүү өрөөлтэй байдаг. Тэгэхээр энэ зэрэггүй охиндоо бүгдээрээ тусалцаая л гэж хэлмээр байна. За үзэгчтэй тэгэхээр зэрэггүй охины хүсэл мөрөөдөл биелэх тэр эцсийн мөч хүртэл манай багийнхан хамт байна. Үзэгч та бүхэн ч гэсэн хамтдаа байгаарай гэж хүсэж байна. Намайг анугаар хүүхдэ зэрдэгүүл гэдэг 1992 оны 1-р сарын 4-нд Баянүлгийн аймгийн Цагаануур тосгонд төрсөн. Би төрөлхийн нурууны ясны гашигта дахир дутуухан эсгээхээсээ эртхэн өнчирч ах бэрэгштэйгээ хамт өссөн. Багаас өнчиргийн болон өвчний зовлон байхгүй ямсж ирлээ. Наас ахих тусам явах суух хүндэрч өшөг зүрх улмаар мэдрэлийн үйл ажиллагаанд маш ихээр нөлөөлөхөр боллоо. Нурууны гэмтлээс болж бүх хавиргууд мөрүүлтэй аймагт ирж байсан гадаад эмч нарт удаа дараа үзүүлж зөвлөгөө авч байсан. Ангаа ухаан хурцтай хөгжиж буюуны үед төрөх улсад хагалгаа хийх бүрэн боломжтой тухай сонцоод тэднийхэн эмч нарт холбогдож сэр нурууны мис асалт орох боломж олдсон. Намайг өнгөрсөн 12 дугаар сарын хооронд Улаанбаатар хотод үрсэн. Шалтгаан нь юу гэхээр намайг тэр Турк улсын глобал медикал эмнэлгийг хийгдэх хагалгааны мөнгийг 100%-аар өөрөөр хэлбэл тэр хагалгаанд үнэн төлбөргүй болсон их хэлсэн. Тэрийг сонсоод маш их баярлсан. Одоо надад Турк улсад явах зардлын мөнгө, аппаратны мөнгө гээд 25 сая төгрөг хэрэгтэй. Монголын сайхан сэтгэл арт өмнө хандивын гараа сонгож шин сэтгэлээсээ надад туслахыг хүсэж байна. Хүсэл мөрөө